Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Одоо бүгдээрээ бүжгийн ертөнцөөр аялцгаая. Дүрс бичлэгээ үзээд Монгол ардын бүжиглэх урлагийн ямар төрөл болохыг ажиглаарай. Энэ бол баруун монголчуудын дунд өргөн дэлгэрсэн бие биелгээ юм. Бие биелэхэд сарвуу, тохой, гар, мөр, цээж, хүзүү, толгой гээд биеийн бүхий л хэсэг хөдөлгөөнд оролцдог байна. Бичлэг дээрх бие биелгээ нь сурах бичигт байгаа аль домогтой холбогдож байгааг олоорой. Одоо бүгдээрээ баяд биеийн хөдөлгөөнийг хараад дуурайн хийцгээе. Одоо баяд бол маш гүнзгээс хоёр хөлн бол яг зэрэгцээ гүнзгээс угаад толгой гар хоёр бол яг адил явдаг. Эхлээд тоосон суухдаа бол элкэндэг юм. 1 2 3 4. Баяд бие маш гүнзгий сууна. Хоёр хөлийг бүтэн улаар бат зогсох ба толгой гарын хөдөлгөөн зэрэг хөдлөнө. Дээлийн хормой хөдлөхгүй биелэх хатуу дэг ёс байдаг. Одоо цацал 1 2 3 4 5 6 7 8 ингээд яахт бол хормой хөдлөхгүй байгаа биз дээ. Баядын хамгийн гол онцлог нь бүтэн суугаад гүн суугаад хормоогоо хөдлөхгүйгээр ингээд цацал хийлээ, сая элкэндэг хийлээ. Одоо ингээд босч ирээд одоо ёслогоо хийлээ. Одоо мэн л одоо тэр жороо морин явна. Хормой хөдлөхгүй л байх ёстой. 1 2 3 4 6 7 8 тэгээд хамгийн сүүлд нь бол мөн адилхан ёслогоо хийлээ. Бие биелгээ нь баруун монголчуудын ямар зан үйл, зан араншин, үйл явдлыг илэрхийлдэг вэ? Тоглоом наадвай, шагаан нислах, үйл урлах, зоолгох, цайлах, тариа будаа тарьж боловсруулж буй үг яриаг илэрхийлсэн байдаг. Хүүхдүүд ээ, баяд биеийг биелэхэд дээлийн хормой хөдлөхгүй учрыг сурах бичгийн 110 дугаар хуудасны домгоос уншиж мэдээд гэр бүлийнхэндээ тайлбарлаж ярилцаарай. Бүжгийн ертөнцөөр хамтдаа аялсан хүүхдүүддээ баярлалаа.